Таны хувьд сонголт гэж юу вэ? Та өдөр тутам худалдан авалт хийхдээ чанарыг харж авдаггүй, чанаргүйг нь шууд сонгодгоо. Чанартай боловсрал эзэмшиж, эх орондоо бодит хувь нэмэр оруулж, хийж бүтээхийг мөрөөддөг. Амар төвшин амьдралыг бүтээж, элэг бүтэн, жаргалтай дүүрэн амьдралыг зөвгөндөг. Мэдээж хамгийн сайныг сонгож, хамгийн сайхныг зөвгөндөг нь ойлгомжтой. Харин эх орныхоо төлөөг сонголтон дээр та ямар бодолтой байна? Ажлын туршлага нь арвин, амьдралын шугам нь дардан, итгэж болох тулахтай сонголт. Монгол Ардын намаас Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Биегомбын энх болт. Эвтэй Монгол, элэг бүтэн, ээлтэй төр.